За Бадарч Жагшид баярлалаа. Бидэрт бас одоо энэ суралцах уу, одоо боловсролын чиглэлээр хийж байгаа бүх үйл ажиллагаанд маань одоо үндэс суурь болсон онл, тэгээд сургалт явуулж байгаа хэлбэрүүдийн талаар ойлгомжтой тайлбарлахад баярлалаа. Ингээд суралцах уу дизайныг төлөвлөх, боловсруулах чиглэлээр бид нар ямар үйл ажиллагаа хийвэл зөвлөлтэй вэ гэдэг талаар та бүхэндээ бэлтгэсэн товч танилцуулга тайлбарлаж танилцуулъя. За, ер нь суралцах уу дизайныг төлөвлөх нь яагаад чухал вэ? Бадарч өгшөө маань хэлтгэл дээр ч гарсан тийм ээ. Энэ нь ер нь бол системийн арга, суралцах үйл ажиллагаагаа эмх цэгцтэй болгодог. Хаа нөгөө талаас нь харах юм бол яг багш яг сургалтын үйл явцын үед ангид орж хичээл заах үйлдэл маш их цаг зарцуулдаг болвол одоо энэ сүүлийн үеийн аргачлалаар бол бид нар яах ёстой вэ гэхээр хичээлд орохоос өмнө бид нар маш одоо нөгөө хичээлийнхаа бүхэл үйл ажиллагааг урьдчилан зөв зурглаад төлөвлөчих юм бол хичээлийн явцад оюутнуудыг өөрсдийнх нь сурах одоо нөгөө сонирхолтой үйлдэлээр нь ажиллаулах, багш зөвхөн чиглүүлэгч, удирдагч, өөрийнхөө төлөвлөсөн үйл ажиллагаа зөв өдөрт нь жолоодохоор л ажиллах ёстой гэдэг ойлгох хэрэгтэй болж байна. За, тэгээд суралцах хүн дизайныг хэрэглэх давуу талуудыг бид нар сая хариултан дээр ментиметрээр бас өгч үзлээ, тийм ээ. Ер нь хичээлийн агуулга бол чухал зүйл үү, чухал зүйл. Тэгвэл суралцах хүн дизайныг хэрэглэхээр бид нар чинь хичээлийн агуулгаа цэгцлэх юм байна. За, агуулга тогтмол шинжилж өөрчлөх боломжтой болох юм байна. Суралцагчийнхаа суралцах хүн маягаас одоо эхлэх ёстой гэдэг дээр бид нар хамгийн өндөр оноо өгсөн буюу ерөөсөө суралцагч маань юу хүсээд, юу сонирхоод байгаа, тэрэнд нь зориулаад бид нар ямар үйл ажиллагаагаар суралцаа зохион байгуулах вэ гэдэг дээр нэлийн төлхөө гэж анхаарах шаардлагатай болж байна. За, тэгвэл уламжлалт сургалтын төлөвлөлт, бид нар чинь өмнө сургалтынхаа үйл ажиллагаа төлөвлөлтгүй төлөвлөлдөг. Тодорхой хэмжээгээр сургалт хичээлийнхаа стандарт, хичээлийн төлөвлөгөөс идэвчсэн төлөвлөгөө гэж гаргаад баталдаг. Тэгээд ийм үйл ажиллагаа бол тогтмол явагддаг. Тэгвэл энийгээ бид нар одоо ямар хэлбэрээр жоохон өөрчлөх ёстой вэ гэж тэгэхээр уламжлалт сургалтынхаа арга зүй бид нар багш төвтэй байсан юм байна гэдэг бас тодорхой хэмжээгээр хөлийн зөвшөөрөл хэрэгтэй болов. Багш өөрөө би оюутнд ийм зүйлийг заана. Өшөө дээрс нь би ямар агуулгыг оюутнд хүргэх вэ гэдэг талаараа би яаж заах вэ гэж бодсоор хагаад уламжлалт сургалтын арга зүйд маань багш төвтэй үйл ажиллагаа голтууд одоо төлөвлөлдөг. Тэгвэл одоо энэ суралцах хүн дизайн буюу энэ шин загваруудыг ашиглаад бид нар сургалтаа төлөвлөх юм бол суралцагч төвтэйгээр үйл ажиллагаагаа төлөвлөж үдирдэнд одоо зохион байгуулна гэсэн үг байна. Оюутан ер нь юу сурахыг хүсэж байгаа юм бол манай оюутнууд юу их тийм ээ ямар төвшөнд сурсан байгаасаа гэж манай хөтөлбөрийн зорилго зорилт сургуулийн төвшөд дэд боловсролын зорилго зорилт гэдэм болоо тэрийг би ямар орчин нөхцөлд тийм ээ яаж суралцуулах, яаж идэвхжүүлэх вэ гэдэг дээр илүү анхаардаг юм шин загварууд гарч ирээд байна. За, багшийн дурдсанчлан тийм ээ бид нар маш олон төрлийн суралцах хүн дизайны аргуудыг интернетээс эн тэндээс бол олж харах юм боломжууд бол бидэрт байгаа. Тэгвэл эдгээр аргууд маань бас хоорондоо бидэрт ямарыг хэрэглэвэл илүү тохиромжтой вэ гэдэг дээр нэлээд одоо харах хэрэгтэй юм шиг байнамаа. За, төрөний багшийн ярьсан дээр бол зан төлөвийн конструктивын энэ онлууд болохоор энэ дээд боловсрол нэлийн төлхөө хэрэглэгддэг ийм онл юм байна л да. Тэгвэл энэ онлууд маань бидний одоо өдөр тутмын үйл ажиллагаанд хэрхэн нөлөөлөх вэ? Тэрийг бид нар ямар загвараар үйл ажиллагаанд хэрэгжүүлэх вэ гэхээр энэ олон загваруудаас AD гэж нэрлэгдээд байгаа. За, 5 үгний товчлол буюу A, D, D, I, E гэсэн 5 үгний ихний үсгний одоо товчлолоор энэ аргачлалаа нэрлэлсэн. За, тэгэхээр энэ аргачлалын талаар би таадтай товч танилцуулах үүрэгээр бэлдсэн байгаа. Энийг тайлбарлая. За, мөн тэндээс харах юм бол гадны судлаач нар бол энийг нэлээд ингэж системтэй болгоод дахиад хийгдсэн юм. Суралцах хүн дизайны 5 шатлал буюу 5 алхамтай юм арга байгаад байгаа юм. За, энэ хүү аргыг энэ дээр бол товч хэрнэ нэлээд одоо юутай тайлбарлсан байгаа. Ингэж зэгцтэйгээр. За, тэгэхээр та хэд манай нөгөө EDX платформ дээр тавьсан энэ илтгэлийг бас эргэж хараад энэ доторх одоо алхамуудыг нарийн судлах юм боломжтой. За, э үсгээр эхэлж байгаа analysis буюу энэ хэсэгт болохоор бид нар ер нь суралцагчийнхаа суралцах хэрэгцээ шаардлагын судалгаагаа хийх ёстой байх нь байна. За, сургалтын арга барилтай бас дүн шинжилгээ хийх боломжууд бидэрт байдаг. За, тэгвэл нэг удаа хичээл урчаад багш семестрийн эцэст за би чи энэ удаа нэг ийм арга зүгээр хичээлээ заасан. Ер нь бол дингээлийн тим энэ тим юм байна. Энийг нэмж хэрэглэх хэрэгтэй байна. Бараг зарим тохиолдолд бид оюутнаас илүү суралцах тийш ханддаг. Тэгэхээр энэ болгон дээр бид нар юу анхаарах вэ гэдэг анализыг бол энэ анализ буюу эхний одоо дүн шинжилгээ хийх гэсэн хэсэг дээр хийж болох нэ. За, энэ дээр суралцагчийг хэрэгцээ шаардлага юу байна вэ? За, өшөө дээрэс нь яг хэрэгцээ шаардлага гэдэгт болохоор тухайн мэрэгжлийн хич
зааж байгаа багш маань тухайн салбар шинжилгээ хааны хувьд юм уу, одоо мэрэгжлийн салбарын хувьд ямар шинэ зүйл гарч ирж байна вэ гэдэг үрдчилж мэдэх ёстой тийм ээ. Тэгжээч хичээлийн агуулгыг илүү одоо дэлгэрүүлж, сайжруулж бас нөгөө бэлддэг. За энэ дээр бас тодорхой хэмжээний анализуудыг хийх ёстой болдог. За агуулгын хувьд өмнөх семестрд энийг заасан. За тэгвэл семестрд энэ дээр юу илүү жишээтэй, кейстэй тийм ээ, орчин хэрэглэгдэхүүн програм үзүүлэн танилцуулах юу вэ? Тэр болгоныг би яаж ашиглах вэ гэдэг талаар бас бодох хэрэгтэй байна. За технологийн хувьд одоо бидний өдөр тутмын яриад байгаа, өнөөдөр ч бид нар хэрэглэж байна тийм ээ. А цахим технологиуд гэдэг юм уу, ямар платформуд гэдэг, тэр бүгдийг бид нар хэрхэн яаж өр өгөөжтэй зөв ашиглах вэ? Мэдээж зөндөө олон байгаа. Олон байгаа дотроос бид нар өөрийнхөө сургалтын үйл ажиллагаанд аль нь тохирох вэ гэдгийг боловсруулах энэ чиглэлийн анализыг ихний яг хэсэгт хийдгээ. За хоёр дахь алхам буюу дизайн гэдэг байгаа. За энэ алхамд болохоор бидний гол зүйл суралцгынхаа үр дүнг тодорхойлно. Хөтөлбөрийн хувьд ч тэр, хичээлийн хувьд ч тэр. Яг хичээл зааж байгаа багшийн хувьд бол тухайн хичээлийнхаа үр дүнг тодорхойлно гэдэг бол нөгөө оюутандаа ийм мэдлэгийг, ийм чадварыг олгоно. За ийм хандлагыг эзэмшүүлнэ гэж төлөвлөх тэр үйл ажиллагааг хэлж байгаа тийм ээ. Тэгэхээр хичээлийнхаа үр дүнг тодорхойлцоод за ийм хичээлийг ийм агуулгаар өгөх юм тулд би ийм сургалтын материалуудыг одоо боловсруулах шаардлагатай. Бичвэр материал маань юу ах нь вэ? За мөн харилцан яриатай одоо подкаст ч юм уу материалууд яаж бэлт гэхдээ видеонуудыг бид нар хаана яаж хийх вэ, презентацууд ихтгэл одоо PowerPoint-уудаа хэрхэн яаж бэлтгэх вэ, тэрийг яаж нөөцтэй хөргөх үү, ямар үнэлгээний аргаар би ч үр дүнгээ хоёутанд өгч чадчих уу гэдэг үнэлэх үү гэд маш олон зүйлийг бол энэ төлөвлөх гэсэн хэсэгтэр оруулж ирдэг. За мэдээж манай суралцсан үр дүн маань болохоор яг хөөхөр тодорхой байх хэрэгтэй гэж яддаг. Тиймээ дараа нь үнэлж болох уцаар ийм тодорхой байх хэрэгтэй. За мөн хэмжигдэхүйц байх хэрэгтэй гэдэг. За хурч болох уц өшөө дээрэс нь яг тэр сэдв заах гэж байгаа зүйлд ба хамааралтай зүйлийг цаг хугацаатай байхаар бид нар үйл ажиллагаагаа төлөвлөж чадах юм бол сургалт маань илүү өргөжтэй болно гэж үзэх юм байна. За гурав дахь одоо нөгөө алхам маань болохоор суралцгын дизайныг хөгжүүлэх, дэлгэрүүлэх. Одоо бид нар чинь хичээлээ орхоос өмнө төлөвлөж зураглах гэж үзээд байгаа гэсэн үг. За энэ хэсэг дээр бол бид нар зураглах гэдэг үг маань монгол дээр илүү буух юм болов. За энэ дээр болохоор яг үгээр тийм үйл ажиллагааны явцад багш нөө бүхэл одоо хичээлээ өдөртөн зохион байгуулагч өөр гүйцэтгэдэг гэдэг тийм ээ. А тэгвэл энэ үр гүйцэтгэх явцдаа бид нар чинь сургалтынхаа бүрэлдэхүүн хэсэг сэдв болгоныг бид нар яаж хэрэгжүүлэх вэ гэдгээ бодож төлөвлөх зураглалаа хийж байгаа юм. За энэ дээр болохоор ерөнхийдөө сториборд гэд нэрлэвэл бас илүү ойлгомжтой гадаадаар нэрлэвэл ойлгомжтой болов ер нь түүхжсэн ийм самбар гаргаж байгаа гэсэн үг тийм ээ. А тэгээд магадгүй зарим одоо боломжтой тохиолдолд энэ хэсэгт нэгийг хэрэглэнэ гэдэг туршилтын загваруудыг энэ тэнд нь тавьж одоо дэлгэж үтж байгаа. За тэгээд заа харах зүү, хичээлээ яаж хөргөх үү, ямар аргаар одоо үнэлэх үү гэдэг болгоно. Энэ хэсэгт оруулж төлөвлөнө гэсэн. За энэ дээр миний жоохон дэлгэрүүлээд тайлбарлавал ер нь бол энэ дэлгэцэн дээр харагдаж байгаа шиг тийм ээ. Багшлахуу болон суралцгынхаа харилцан хамаарлыг энэ дээр зөв тусгаж өгвөл бид нар сургалтын үйл ажиллагааг зөв удирдахнаа л гэсэн. За эхнээс мэдээж тухайн хөтөлбөрийн тухайн хичээлийг заах гэж байгаа багш миний хувьд болохоор яг уу гэхээр оюутан маань ер нь ямар арга зүгээр суртын бол тийм ээ, тэр нөхөрт одоо сурах ямар хэрэгцээ шаардлага байд юм бол яг тэр оюутан маань өөрөө ямар хүн бэ гэдгийг мэдчихээр, за тэгвэл миний хичээлийг үзээд дуусгараа одоо нөгөө оюутан маань ямар мэдлэг чадвар хандлагыг эзэмшсэн байх хэрэгтэй вэ гэдэг энэ хэсэгт зургалах нь байна. Дараа нь зорж байгаа сургалтын маань үр дүн буюу за энэ болохоор яг нөгөө түрүүний онлын хэсэг дээр байсан конструктивын онл байгаа. За тэр онл маань болохоор нөгөө бүтээлч ялангуяа инженерийн анхаахын соёл урлагийн чиглэлийн ч юм уу юм бүтээх үйл ажиллагааг үдэртэн зохион байгуулах хичээлийн хувьд бол айгүй тохиромжтой. Конструктив элемент гэж нэрлэдэг тийм ээ. Бүтээлч зохицох уу гэдэг энэ гурвалжин гол бол бид нар нэрлэдэг байгаа. За энэ дээр болохоор зорж байгаа сургалтын үр дүн маань юу юм? А тэр үр дүндээ бид нар хөрхийн тулд ямар сургалтын үйл ажиллагаа явуулах юм? За харах зүүн хувьд хэр хөргөх хэлбэрийн хувьд бид нар юуг явуулж ич энэ үр дүндээ хөрхийн тэр үр дүндээ хүрч үгүй юу гэдгийг бид нар яаж мэдлэх вэ гэдээ бүх арга зүг энэ дээр дэлгэж харна гэсэн. За энэ дараа бид нар яах ёстой вэ гэхээр, за саяын гурвалжийн хэсэг юм манай урталд байгаа сургалтын үйл ажиллагаа явуулах та за харах хөргөх хэлбэрийн талаар ярьсан тийм ээ. За энэ дээр ямар ямар одоо нэг за харах зүүн төрлүүд байдаг вэ гэж судлаад үзэх юм бол нэлээд олон төрлүүд байгаа. За тэгэхээр энэ төрлүүдийн талаар бид нар бас нөгөө EDX дээрээ та бүхэнд нэмэлт материал дээр оруулсан байгаа. Та нар бас тэндээс олж харж болно гэсэн. За жишээлхэд одоо энэ тэмдэл хамгийн энд кейс суурилсан, сорилтд суурилсан, асуудал суурилсан, төсөл суурилсан тийм ээ, нөхцөл түүхэд суурилсан гэдэг юм. Ингээд зөнтэй олон аргууд байгаа. Тэгвэл бид нар энэ аргуудаас жишээлхэд одоо төсөл суурилсан
гэдэг аргыг энэ доор жишээ болгоод бичсэн байгаа л да. За тэгэхээр төсөл сүрэлсэн энэ аргын хувьд гээд тэгэхээр одоо энэ дээр хичээлийнхаа нэгдсэн төлөвлөлтийг гаргахдаа бид нар 16-7 хоног гэдэг юм 15-7 хоногор хичээлээ төлөвлөлдөг тийм ээ. Өөрөөр хэлбэл бидний одоо дийлэнх хэрэгэлдэг болов босоо үснэх гэдэг энэ дээр болохоор хөнгөлөнгөөр ингээд дэлгэрүүлээд бичсэн байгаа. Сэдвүүдэд бичээд агуулга сэдвүүдэд энэ дээр зогоо лекцэндэл авч дөрөв өөрийнхөө дэлгэрүүлж тийм ээ. Дараа нь суралцсан үр дүнгээ энд дэлгэрүүлж зооно. За бүтэн 16-7 хоногийн хувьд ээж болно. А үнээс гадна болохоор сэдв сэдвийн хүрээнд юу болох вэ гэдгээ бас бид нар төлөвлөж бичиж болно гэсэн. За энийхээ дараа болохоор бид нар саяхан хэлсэн тийм ээ нөгөө заа харга зүгээсээ. За яг миний энэ олох гээд байгаа үр дүнд за хичээл зааж байгаа сэдвийн маань хүрээнд одоо ямар арга зүй тохиромжтой вэ? Жишээлхи төсөл сүрэлсэн суралцгоо буюу энэ аргыг сонгоод авлаа гэж бодвол энийгээ би ч ноёотндаа ямар хэлбэрээр хүргэх вэ гэдгээ бас сонгож өгөх юм л да. За тэгээд дараа нь болохоор нөгөө үнэлгээний арга зүйнүүдээ энэ дээр бол оруулж ирнэ гэсэн. За саяхыг товчлоод дахиад зурглаад харуулах юм бол төсөл сүрэлсэн суралцгоо гэдэг арга зүгээр би жишээлхэд өнөөдрийнхөө одоо сургалтын суралцгын дизайныг яаж хийх вэ гэдгийг төлөвлөлөө гэж бодох юм бол за томгруу анги буюу одоо томгруу сургалтын арга зүй гэж ярьдаг тийм ээ. А төрөөс өгөөд за манай материалуудыг уншиж танилцсны дараа за одоо багаараа ингэж ажиллаж шүүгээ дараа дараагийн үйл ажиллагааг явуулж гол үндсэн сэдвээ одоо төсөл сүрэлсэн байдлаар оюутнд өг энэ зүйлийг хэлээд байгаамаа. За хөргөх хэлбэрийн хувьд ч гэсэн бас маш олон хөргөх хэлбэрүүдийг бид нар нөгөө нэмэлт материалууд дээр тавьсан байгаа. За энэ дээр бол дөрвөн хөргөх хэлбэрийн зарчим ачаал бүдлийг та бүхэн товч танилцуулахаар бас оруулсан байгаа шүү. За дараагийн нөгөө загварын маань дөрөв дэх алхам буюу имплемент суралцсан үйл ажиллагааг хэрэгжүүлэхдээ одоо юуг анхаарах хэрэгтэй вэ гэхээр бид нар ч анализ хийгээд үтцсэн. Анализийн хадагаа явах уу гэхээр төлөвлөөд хичээлээ нэг ийм арга зүгээр ингэж явуулна, ийм хэрэглэгдэхүүнийг бэлдэн сургалтын үр дүнгээ ингэж томьёолно гэж бэлдсэн. А энэнийхээ дараа бид нар явах уу гэхээр нөгөө хөгжүүлэх гэж ярьсан тийм ээ. Хөгжүүлэх гэсэн хэсэг дээр за энэ хэсэгт нь одоо нөгөө ийм зан харах зүгээр, ийм хөргөх хэлбэрээр ингэж үнэлнэ. Тэгвэл бүх үйл ажиллагаа 16-7 хоног гэдэг юм уу? Хичээлийн одоо үргэлжлэх хугацаанд сэдвүүдийн хадагаа хуваарлаж одоо ингэж дэлгэрж тавьж хагаад одоо төлөвлөлнө. За энэнийхээ дараа одоо энийг яах вэ гэхээр хэрэгжүүлэхэд энэ хэсэгт орж ирэхээр нөгөө өмнөх төлөвлөсөн зургаа илүү аим оруулж одоо амжилтруулах гэсэн үг байна. Жишээлбэл бид нар энд нэг сэдвийн хувь бичсэн л дээ. Зөвхөн нэг сэдв байлаа гэхэд за тэрийгэ танилцуулах нь л дээ. Агуулга, үнэлгээ, хэрэглэгдэхүүн платформ, ийм програм хангамжийн энэ сэдвийн өрөнд хэдүүлээ хэрэглэнэ. Хичээлийн одоо нөгөө бичмэл байт юм уу тийм ээ үзүүлэлтэн танилцуулах материал байт юм уу тэр бүгдмад энд PowerPoint байдлаар би хичээлээ заахна. Аа тэгвэл би ийм бичвэр материалуудыг хүүхдүүдтэй шеэрлэх нь. За дараа нь болохоор за энэ подкастаас таад ингээд багшихаа ярьснаас одоо илүү зүйлийг мэдчих авъя гэвэл эндээс тодтохороо ийм интернетийн хаягаар ороод энийг судлаараа. За дараа нь дасгал ажил, туршилт судалгаа, лабораторийн юм уу тийм ажлуудыг явуулаад заасан урд нь үзүүлж танилсан бүхэл үйл ажиллагаагаа тодорхой хэмжээгээр хүүхдүүдэд дадал болгож одоо суйрлуулахын тулд тийм ээ туршилт судалгаанууд хийх. За тэгээ энэ бүгдээ сурж үгүй юу гэдгийг бол шалгах юм үнэлэх үйл ажиллагаа өнөөдөр ментиметр гэдэг юм уу тийм ээ өөр дарга зүйнүүдээс ингээд одоо нөгөө яажгаад тохирхийн сонгож авчгаад энэ имплемент буюу хэрэгжүүлэх үйл ажиллагааг илүү амттай болгоно гэсэн. Энэ маань дандаа нөгөө сургалт явагдахаас өмнөх процесс аа гэж та бүхэн минь ойлгоорой. За энэний дараа хамгийн сүүлийн тав дахь алхам нь болохоор нөгөө үр өгөөжийг үнэлэх гэж байгаа тийм ээ. Ер нь бол Кирк Патрикийн судлаачийн тэр аргыг энэ дээр хэрэгэлдэг. За энэ болохоор ойлголтыг хэмжигдэх оролцогчдын сэтгэл ханамжийн төвшнгөөр хэмжих хэрэгцээтэй болдог. Үнэхээр энэ хичээлийг үзэж дуусаад сэтгэл ханамж нь хэр байгаа бол дараа сургалтын үр дүнг олж авсан мэдлэг ур чадвараар бас нэмж болно. Өөрөөр хэлбэл миний заасныг сайн сурч юу, ер нь ямар төвчин сурч вэ? Дараа нь болохоор гүйцэтгэлийн үнэлгээний шалгуур гэдэг аа тийм ээ. Тэр маань яах вэ гэхээр нөгөө олж авсан, мэдж таньж авсан зүйлээ илүү нөгөө хэрэгжүүлж чадах нь үгүй юу? Чадж гин үгүй юу гэдгээр нь одоо үнэлнэ гэсэн. Илүү нөгөө үр дүн сурсан боловсрал гэж нэрлэдэг байгаа зүйл тийм ээ. Ерөөсөө л амьдрал дээр олж одоо мэдээ сурсан сургалтын техникийн мэдээ сурсан зүйлээ амьдрал дээр хэрэгжүүлж өөрөө болгож чадчихгүй юу гэдэг дээр илүү анхаарах хэрэгтэй юм болоод байна. За энэ ADDIE гэдэг энэ загварын хувьд болохоор ер нь эцсийн үнэлгээ алуунд нь бас явцсан үнэлгээ гэж болов хийдэг. За тэр нь болохоор яг хэвээр байгаа гэдэг. Тэгэхээр имплемент буюу энэний өмнөх үеийн шатнд хийсэн үйл ажиллагаа маань за багаараа гэдэг юм уу салбар тэнхмээрээ хэрэгжүүлж одоо хилцэж
ярилцаад за энэ үйл ажиллагаа сургалт явуулахыг зөвшөөрлөө гэдэг энэ үйл ажиллагаа явагдаад эхлэнгүүт нэгдүгээрт нь болохоор зураглал дээр бас тодорхой хэмжээний үнэлгээ хийх, хоёрт нь сургалтын процесс явагдах үед нөгөө зураглал сургалтын процесс хоёр маань хоорондоо хэр нийцж байна вэ? Эцэст нь бол нөгөө сурсан оюутан маань хэр төвчин сурч вэ гэдэг энэ бүгдийг бол үнэлж чиж манай завгур маань бол илүү юм бодтоо нотлохтой зүйл болно гэсэн. За тэгэхээр бид нар чи мэдээж хөтөлбөрөө гэдэг юм уу хичээлээ нөгөө бүх төрлийн аргуудаар үнэлж бол мэднэ тийм ээ багш нар юм чинь. Аа тэгтээ энэ болгоны бид нар маань өөрийнхөө хичээлд илүү нарийн одоо нөгөө хэрэглээд сураасаа гэж хэлж байгаа. За тэгээд ЭД гэдэг энэ завгур бол та бүхэн тайлбарлалаа. Ерөнхийдөө бол сургалтын арга зүйд илүү одоо төлхөө орж ирж байгаа энэ завгур аа. За энийг түрүүн багш тайлбарсан тийм ээ. Ер нь бол сурлцгчийн хэв шинж, оюуны одоо эмээ хүлээж авах хэв шинж ямар байдгүй гэдэг дээр энэ шинж чанарыг бол тодорхойлсон байна. А энэ судлаач маань болохоор Гарднер гэдэг юм хүн байгаа тийм ээ. За мөн Бак завгур гэдээ бас тодорхой хэмжээгээр энэ судалгаа хийсэн завгур байна. За энэ болохоор Bloomango гэдэг вебсайтаас нь харуул байж байгаа. Бас сурлцгын 7 үндсийн хэв шинж буюу бид нар ер нь өөрсдөө тодорхойлоод бас харж болдог тийм ээ. Би чи ер нь хичээл ямар нэгэн сургалтанд сууж хамрагдлаа гэж бодоход за ер нь бол бичгээр эсвэл сонссноо буцаад ярих боломжтой. Эсвэл одоо яа гэвэл жоохон одоо дүрс юу гэдэг одоо нөгөө логтой байдлаар ч юм уу тийм ээ. Ингэж системжилж сурч хийжилдэг. Энэ бол аргуул маань суралцагч маань ер нь ямар хэм шинжээр сурдсан болоо гэдгийг таньж мэдхэд илүү одоо төхөнтэй юм аргууд байдаг. За тэгэхээр энэ аргуудыг яг анализ буюу ихний хэсгээр тодорхой хэмжээнд мэдээд авчих юм бол бас ялгаагүй бовн тест бэлдээд тийм ээ. Тест одоо ментиметрээр ч юм уу ингэдэг нэг цаг хугацаа зарцуулахгүйгээр үр дүн шууд гардаг тийм програмуудыг ашиглаад бид нэр авчиж чадах юм бол за нөгөө хүүхдүүд маань ер нь тэр үгээрээ ямар давуу шинж чанартай баг болгож хуваах та хэсэгжилж ажилуулах та бас тэр чиглэлийг харж үзүүл зүгээр байхаа гэж зөвлөж байна. За ингээд мэдлэг бол хүүч тийм ээ та бидний мэдж байгаагаар мэдлэг бас нөгөө бодох сэтгэх ухаан байдаг. За ингээд сургалтанд нь амжилт хүсье.